Тодорхойлбол бол улсын хурлын сонгуулийн 57 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшиж байгаа. Лосон Вандагийн болт нь өрсөлдөгч нарынхаа эсрэг худал хуурмаг гүтэлгийн шинж чанартай хуудас материалыг иргэдэд тараажээ. За энэ материал болохоор Монгол Ардын намаас нэр дэвшигч Оюун Бэлэг, за мөн бие даагч Тогтмын Дор Чанд Миний Бие, за мөн бие даагч Аз Жаргал болон одоо бусад нэр дэвшигчдийн бүгднийг ингэж гүтгэж харлуулсан энэ мэдээллийг бүх иргэдэд одоо тарааж эхлэх гэнэ. За юунаас өмнө бас Тогтмын Дор Чанд гэж миний одоо билүү намаг бол гүтгэж мөн цуг ажиллаж байгаа штабын нөхдүүдийг маань маш их хугаагаар гүтгэж байна. Зөв шударгаар өрсөлдөё. Энэ өнгөрсөн биенийг нэр дэвшигчдийг одоо гүтгдэг энэ асуудлаа бол хаяачээ. Бус төрчин соёл тогтоогоочээ гэж хүрэлмээр байна. Ийхүү бусад нэр дэвшигчтэй хүндлэхгүй гүтгэлгийн шинж чанартай эвлүүлэг материалыг иргэдэд тарааж зөв сонголт хийх эрхийг нь хааж байна гэж тэд үзжээ. Түүнчлэн Луу Болдын штабаас өөрсдийн ухуулагч Мөнх Цаяа Батмандал нарыг орсуургүй болсон үүнд нь нэр дэвшигч Дор Чанд холбоотой гэж байгаа нь ташаа мэдээлэл байжээ. Алга болчлоо, би дөрөвлөө орсуургүй алга болчлоо гэсэн битээр агай их яриад байгаа. Ийм бол байхгүй. Бид нэр ахын дан харин гэртээ бол харьж чадахгүй байгаа. Яагаад гэвэл бит хоёр яг тэр бичлэгийг бол хийсэн үү хийсэн хийгээд бит хоёр өөр хүмүүсээр яг өөртөө сэлчлэхээс яг үнийг хэлэхэд бол айсан. Бит хоёр бол ямар нэгэн хүний дан шахалтан доор энэ бичлэгийг хийгээд тэгээд зохтаагаад явсан зүйл бол ерөөсө байхгүй. Бит хоёр энэ шодраг зүйл хийсэн тэрийг ноцсныхоо төлөө харин хүмүүсээс зохтаагаа явж гин. Гэртээ хашааны үзэгтэй машин зогсчоод оруулахгүй байна. Ийхүү худал мэдээлэлд итгэхгүй байхыг сануулж байна. Түүнчлэн Битагч Дорж Ханд, Аз Жаргал, Монгол Ардын намаас нэр дэвшигч Оюун Бэлэг нарын нэр дэвшигчид сонгуульд шударга оролцохыг шаардаж, иргэд сонгогчдыг мэрэгэн сонголт хийхийг уриалж байсан ба.